Улсын хурлын дарга эрх мэдшүүлдэ Монгол улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн 19 хууль нэг тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг төсвийн байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 18-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Дэлхийн нийтийг хамарсан коронавирус COVID-19-ийн цартахлын үед засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа эдийн засгийг идэвхжүүлэх, иргэдийн эрүүл мэндийн орлогыг хамгаалах, аж ахуйн нэгжүүдийг дэмжих арга хэмжээнүүдийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх, иргэд бизнес эрхлэгчдэд үзүүлэх төрийн үйлчилгээ бүх төрлийн тусгай зөвшөөрлийг цахим болгох замаар төрийн үйлчилгээ хүн сурталгүй шуурхай болгох, мөн эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн тогтолцоо хяналтыг сайжруулах, эмнэлгийн үйлчилгээг олон улсын жишгт ойртуулах, иргэд эрүүл мэндийн даатгалаараа эмнэлгийн бүх төрлийн тусламж үйлчилгээг хүндрэл чирэгдэлгүй авах, бүх шатлалын эмнэлгийн эмчийн бичсэн жороор эмийн хөнгөлөлт авах, эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтнуудын ажлын гүйцэтгэл бүтээмжийг нэмэгдүүлж, нийгмийн баталгааг сайжруулах, эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтыг хийдэг чиг үүрэг бүхий төрийн захиргааны байгууллагатай байх зэрэг асуудлыг тусгаж, хуулийн төслүүдийг боловсруулжээ. Хууль тогтоолын төслүүдийг байнгын хорооны хуралдаанаар хэлцэх үед Улсын хурлын гишүүн Исган Баатар төсвийн байнгын хороо гаргасан шийдвэрийн хэрэгжилтийг дэнд хяналт тавих үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулан ажиллаж байх нь зүйтэй гэсэн санал гаргасан болно. Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн 19 хууль нэг тогтоолын төслүүдийн үзэл баримтлалыг байнгын хорооны хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжиж нэгдсэн хуралдаанд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан дотороос хөнгөлөх чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байдлын албан дотороос чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгөн албан дотороос чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байдлын албан доторыг хөнгөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, байдлын албан дотороос хөнгөлөх тухай, нэмэгдсэн өртгөн албан дотороос чөлөөлөх тухай, ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хууль, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, биеийн тамир спортын тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болгосон тооцох тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл болон тогтоолын хавсралтанд нэмэлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслүүдийг хэлэлцэх хэсэг асуудлаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын хэсгээ танилцуулъя. Чимдэ Хүрлбаатар сангийн сайд, Ишгэгийн Нямбаатар хууль зүй дотоод хэргийн сайд, Тогтмолын Мөнх сайхан эрүүл мэндийн сайд, Ганбол